сэтгэлийн сангаас дотоод гадаад эртний сургуулиудад суралцагчдад боловсролын зээл олгодог 2004-2016 оны хооронд дотоод эртний сургууль боловсролын зээлийн сангаас зээл авч суралцсан. Гэрээний үүргээ биелүүлсэн иргэдийн зээлийг төрөөс чөлөөлөх асуудал яригдаж, улсын хурлд өргөн барьхаар тогтлоо өгсөн байна. Хэрв дэмжигдүүл гэрээний үүргээ биелүүлж, нийгмийн даатгалаа төлж байгаа иргэдийн зээлийг чөлөөлж, дипломыг олох боломжтой болох юм байна. Одоогоор боловсролын зээлийн санд 13,000 гаруй хүний диплом хадгалагдаж байгаа байна. Энэ нийт 16 тэрбум төгрөгийн үртэй гэсэн үг болж байгаа юм байна. Тухайн үеийн сургалтын төлбөрөөс хамаарат дунджаар 500-аас 1 сая хүртэлх гаруй төгрөгийн зээлтэй байсан гэдгийг онцолж байлаа. 2004 онд, 2008 онд хоёр удаа бас энэ асуудлууд яригдсан, шийдвэрлэгдчихсэн байна лээ. Тэгэхээр энэ гэрээнийхээ үргийг биелүүлсэн, улс их орондоо ажиллаж байгаа, нийгмийн даатгалаа төлж байгаа энэ хүмүүсийн асуудал бол ингээд диплом нь бол одоо зээлийн сангаас чөлөөлөгдөх юм аа. За энэ асуудлыг бол улсын хурлд өргөн барьхаар ингээд шийдвэрлэлээ. 13,000 гаруй иргэний диплом одоо боловсролын зээлийн санд хадгалагдаж байгаа. За тэдгээрийн нийт төсөв төртөг нь 16 тэрбум төгрөг байгаа. Дунджаар тухайн үеийнхээ сургалтын төлбөрөөс хамаарат 500,000-аас сая гаруй төгрөгний сургалтын төлбөрийн зээлтэй. А зээл боловсролын зээлийн сан тухайн үеийн сургалтын төрийн сан ямар гэрээ байгуулж ирсэн гэхээр нэгдүгээрт голч оноогоор 3.5-аас дээш байгаа голч оноогоор ингээд төгсөх юм бол бүрэн чөлөөлдөг. За хоёрдугаарт төгсөөд зээл авсан иргэд төгсөөд төрийн байгууллагад 5 жил ажиллах юм бол чөлөөлдөг. Мөн улс их орондоо ажиллаад нийгмийн даатгал 5 жилийн турш төлсөн байвал бас чөлөөлдөг. За дээр нь бас тодорхой амжилтууд гаргасан байвал чөлөөлдөг. Ийм үндслүүд байсан. 8 оноос хойш энэ журмаар чөлөөлөлт яваагүй. Ягаад гэвэл 12 онд дээд боловсролын санхүүжилт суралцагчдын нийгмийн баталгааны тухай хууль гарсан. Энэ хуулиар энэ журмыг их хурлаар баталж ийж чөлөөлөхөөр хууль нь гарцсан учраас их хурлаар энэ журмыг нь оруулж батлуулаад энэ 13,000 гаруй иргэний диплом чөлөөлөгдөн. А хэрвээ энэ чөлөөлөгдөх юм бол манай иргэд одоо барьцаанд байгаа диплом оригиналаар нь одоо ихээр нь авах боломжтой болно. Одоо ямар байдалтай байгаа гэхээр энэ 13,000 гаруй иргэн дипломныхоо нотариатаар батлуулсан хуулгатай л байж байгаа. Тэр ажил олгогчдод тэр хуулбарыг нөхцөн байж байгаа. Тэгэхээр энийг бол одоо ямар нэгэн байдлаар зээлтэй иргэн зээлтэй төгсөгч яваад байгаа учраас ямар ч байсан нэг төрлийнх нь бас зээл төлбөрөөс нь ингэж чөлөөлөх тодорхой хэмжээнд зарим хүмүүсийн бас барьцаа хөрөнгөний асуудлууд бас яригддаг. Ийм асуудлууд бол шийдвэрлэгдэнэ гэж үзэж байна. Өнөөдрийн асуудал бол яг төрийн сандаа сургалтын төрийн сангаас зээл авч суралцаад одоо диплом нь хураагдсан өөрснөө ямар хүмүүс энэ хөнгөлөлтөнд хамрагдах вэ гэхээр гэрээний үүргээ биелүүлсэн хүмүүс л хамрагдана. Улс их орондоо ажиллаж байгаа, нийгмийн даатгалаа төлж байгаа, тодорхой хугацаанд ажиллах хугацаа нь болцсон. Ингээд ийм хүмүүсийг чөлөөлөлт гэрээний үүргээ биелүүлсэн хүмүүс. А хэрвээ гэрээний үүргээ биелүүлээгүй зээл аваад төгсчөөд дипломоо тэнд орхичоод тэгээд алга болсон нийгмийн даатгал төлөөгөө ажиллаагүй гадагшаа төгшөө явцсан ийм хүмүүсийг чөлөөлөгдөх боломжгүй болно гэсэн үг. Гэхдээ энэ өөрөө улсын төсөв боловсролын зээлийн сангийн санхүүжилт улсын төсвөөс явдаг. Жил болгон улсын төсвөөс тодорхой хэмжээний санхүүжилт явдаг. А тэр санхүүжилт бол манай боловсролын зээлийн сан дээр үр болоод үсээ яваад байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ бол өмнө нь хоёр удаа 2004 онд 2008 онд бас энэ шийдвэрүүд гарч ирсэн байна.